За таймлайн буюу хугацааны хуваар гэсэн бүлгийн хичээлээ цааш нь үргэлжлүүлж байна. Энэ хэсгээр бид нар хугацааны хуваарийг хэрхэн цохилдуулах, англиар custom гэж яриад байгаа. За тэгээд дээрэс нь хугацааны хуваарийг хэвлэх эсвэл экспортлох тухай ойлголтыг үзэх болно. Тасгалын 7 дугаар хавцнаас My Timeline 4 үс ажлын файлыг нээсэн байна. Өмнө үсгсэн 3 хугацааны хуваар байгаа нь харагдаж байна. За эхний хугацааны хуваар бидэнд хэрэггүй тул түүнийг сонгож идэвхжүүлээд маусны баруун товчийг тавшаад remove timeline bar гэсэн командыг ажилуулж арилгаж байна. За ингээд 2 хугацааны хуваартай үлдлээ. За энд эхний хугацааны хуваар дахь дөрвөлжин дэх бичиглэлүүдийн форматыг бид хэрхэн өөрчлөх тухай үзье. За font гэсэн хэсэг байж байна. За font хэсгээс үсгийн font хэмжээ, дөрвөлжинүүдийг дүүрэх өнгө болон үсгийн өнгийг өөрчлөх боломжтой. За энд бид нар font хэсгээс дуртай фондоо сонгож болно. Монгол фондыг бас сонгож болно. Үсгийн хэмжээг томруулж ижүүрүүлж болж байна. За дөрвөлжинүүдийг сонгож аваад ямар нэг өнгөөр бас дүүрэх боломжтой. За 2 дахь хугацааны хуваарийг харъя. 2 дахь хугацааны хуваарийн дөрвөлжинүүдийг бүгдийг нь зэрэг идэвхжүүлээ гэвэл Ctrl товчийг дарангаа нэг тавшилт хийгээ явчихна. За ингээд бүх хүрээг идэвхжүүлээд жишээлбэл саарл өнгөөр дүүргэлт хийж өгч болж байна. За энд хамгийн зүүн дээдлийн болонд text styles гэсэн нэг icon байна. За text стил гэсэн icon дээр тавшъя. За энд item to change гэсэн мөрдөх дэлгэгдсэнээс бид нар сонголтуудыг хийх боломжтой харагдаж байна. За энд call out task name гэсэн сонголт хийж өгье. Тэгээд бид нар энэ зүйлт тайлбарын фондыг Arial фондоор сонгож өгч болж байна. За фондын стилийг italic гэж сонгоод size буюу хэмжээг 10 гэж тавиад за бид нар color өнгийг ногоон өнгөөр сонгоё. За ингээд огт товчийг тавчлаа. Ингэхэд бол зүйлт байдлаар байгаа тайлбарууд буюу за 1-р үе шат, 2-р үе шат гэсэн бичгэлүүд өөрчлөгдсөн харагдаж байна. За ийм байдлаар энд байгаа бичиглэл бүрийн форматыг өөрчлөх боломжтой. Нэг хугацааны хуваараас нөгөө хугацааны хуваар руу тухайн ажлынуудыг шилжүүлэх буюу move хийх боломжтой. Харин хугацааны хуваарийн дагуу бол шилжүүлэлт хийх боломжгүй. За одоо бид нар бэлэн болсон хугацааны хуваарийг хэрхэн хэвлэх тухай ойлголтыг үзье. Цулгуу цагаан хэсэгт маусны сумыг аваач нэг тавшилт хийн. За ингэж хугацааны хуваарийн хэсгээ идэвхжүүлээд файл тав дээр тавшина. Файл тав дээр тавшаад бид нар print мөрийг сонголоо. За энэ зөвхөн 1-р үе шатны хугацааны хуваарийг хэвлэхэд бэлэн болсныг харуулсан зураг гарч ирсэн байна. Урьдчилсан харагдаж байна. За ингээд болсон гэж үзвэл print icon дээр тавшаад шууд хэвлэл үйл ажиллагааг хийнэ. Хэрв өөр програм руу тухайн хугацааны хуваарийг экспорт хийе гэвэл яаж хийх вэ гэсэн ойлголтыг үзье. Цад ажлын файлын харагдц дээр тавиад формат тав дээр тавшаад copy timeline гэсэн дэлгэдэг хэсгийг дэлгэж үзвэл бид нар 3 сонголт хийх боломжтой харагдаж байна. Эхнийх нь мэйлээр явуулах, дараагийнх нь PowerPoint презентац руу оруулах. Эсвэл full size буюу бүрэн байдлаар зураг байдлаар гарах гэсэн 3 сонголт энд байна. За энэ 3 сонголтууд дээр хугацааны хуваар маань зураг байдлаар гарна. За энд нэг бас нэг функц үзье. Text lines гэсэн
айкон байж байна. За энэ text line гэсэн мөрөнд 10 гэж утгыг оруулж өгөөд цагийн хуваарийг харуул. Цагийн хуваарийн дөрвөлжин хүрээний хэмжээ өндрөөр өргөссөн харагдаж байна. За буцаагаад 1 гэсэн байдалд нь оруулъя. За бид нар copy timeline гэснээс full size гэсэн сонголтыг хийж өгье. Компьютерийн санах хойд тухайн цагийн хуваарийн зураг төр зур хадгалагдсан байгаагаа бид өөр програм, жишээлбэл Word програмыг одоо нээе. За ингээд бид нар Word програм дээр оруулах газар дээр маусны нэг тавшилт хийгээд компьютерийн гараас Ctrl V гэсэн товчны хослолыг зэрэг дарах эсвэл Paste гэсэн командыг ажиллуулна. Ингээд Word програм руу хугацааны хуваар маань зураг байдлаар орж ирсэн харагдаж байна. За нийт хэмжээг нь томруулж жижигрүүлж болно. Пропорционал байдлаар жижигрүүлэхэд зарим хэсгүүд нь харагдахгүй болж ирж байна. За буцаагаад Ctrl Z товчийг тавшин эхний байдалд нь оруулж болно. Жижигрүүлэх гэвэл хоёр талаас нь шахаж жижигрүүлсэн дээр байна. За ингээд text box дээр тавшин тухайн хүрээ доторх текстийн формат хэмжээг өөрчлөх боломжтой. За ийм байдлаар бид нар энэ хэсгээр хугацааны хуваарийн стил формат бичиглэлийг хэрхэн өөрчлөх тухай, за хэвлэлтэнд хэрхэн өгөх тухай, мөн экспорт хэрхэн хийх тухай ойлголтыг үзлээ. Дараагийн хичээлээс бид project tracking буюу төслийн явцыг хянах мөрд гэсэн шинэ бүлгийг эхлүүлэх болно.